Монгол Улсын Ерөнхийлөгч Чэвэлт ороо зохион байгуулсан нийгмийн хөгжүүлэлтэд эрэгтэйчүүдийн оролцоо манлайлал үндэсний 2 дугаар чуулган төрийн ордонд олсон. Чуулганаараа эрэгтэйчүүдийн боловсруулах хөдөлмөр эрхлэлт эрүүлэмд зэрэг асуудлыг хөндөж, эрэгтэйчүүдийн талаар төрөөс хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагаа, эрүүл Монгол хүн эрчүүдийн эрүүлэмд, эр хүний үнд зүйлс зэрэг сэдвээр илтгэл хэлцүүлсэн юм а. Ерөнхийлөгч чуулганыг нээж хэлсэн үндэн өрхийн тэргүүн улсын тулгуур улсын эрчүүдэд баггүй асуудал тулгундаад байгааг анхаарах ёстой гэлээ. Жишээлбэл эрчүүд эмэгтэйчүүдээс 10 шахам жилээр богино насалж, хоёр эрэгтэй тутмын нэг нь тамхи татаж, арх уудаг гэсэн судалгаа гарсныг хэллээ. Сүүлийн үед эрчүүдийн тамхитalt ялангуяа хүүхэд залуусын дондох электрон тамхины хэрэглээ аюулын харанг дэлдэж эхэллээ. Саяхан хийсэн судалгаагаар хүүхдийн тамхи татах нас улам урагшлан залуужиж, охид хөвгүүдийн тамхитalt нэмэгцээр байгааг харуулсан байна. Манай улсын ард иргэдийн хавдрын өвчний шалтгааны 30% нь тамхинаас шалтгаалдаг гэж эрдэмтэн судлаач нар тогтоосон байна шүү. Иймээс цаашид тамхиталтыг бууруулах чиглэлд бид бодлогын томоохон өөрчлөлт хийхээр төлөвлөж байгаа бөгөөд иргэдч өөрсдийн гэр бүлийн гишүүдийнхээ эрүүл мэндийг хамгаалах үүднээс тамхинаас татгалзахыг нийт ард иргэдэд бас уриалж байна. Цаашид бид хийж хэрэгжүүлэх ажлуудынхаа бодит үр дүн эрг үзүүлэлтийг улам нэмэгдүүлж, эрэгтэйчүүдийн эрүүл мэнд, боловсрол, хөдөлмөр эрхлэлт, хөгжлийн асуудлаар төрийн бодлогыг улам боловсруулах болох явдал нэн чухал байгаа бөгөөд төрийн бодлогыг улам бөгөөд энэхүү чуулганаар дээрх асуудлын талаар та бүхэн нухацтай хэлэлцэж олон чухал санал санаачлаа гаргаж чадна гэдэгт би итгэлтэй байна. Эрчүүдийн эрүүл мэнд, хөдөлмөр эрхлэлт, нийгмийн хамгааллын чиглэлэрх аливаа санал санаачлалыг Монгол Улсын ерөнхийлөгч бүх талаар дэмжиж та бүхэнтэйгээ би хамтран ажиллана. Улсын хурлын засгийн газар шуурхай ажиллаж цогцолтуулах ундааны эргэлтэндээ хяналт тавих архитын цогцолтуудаа тэмцэх тухай хуулийг шинжлэн баталж 13 хуульд нэмэлт өөрчлөлт оруулан 2023 оны 1-р сараас хэрэгжүүлж эхлэх байгаа. Өнгөрсөн нэг жилийн хугацаанд тодорхой үр дүн гарсан байна. Монгол Улсад үйлдвэрлэсэн цогцолтуулах ундааны хэмжээ 2023 оны байдлаар өмнөх онтой харьцуулахад 32.7 сая литр буюу 21.6%-аар, мөн импортын хэмжээ 18%-аар буурчээ. Цаашид энэ чуулганаас гарсан зөвлөмжийг ийм бодтой, хөрөнгөтэй, төлөвлөгөөтэй, нэгцний хяналт үнэлгээний системтэйгээр ингээд хэрэгжүүлж ажиллах нь бол Монгол Улсын хөгжил, тэр тусмаа эрэгтэйчүүд, аавд маань, хүүхэд маань өөрсдөө бас энэ эрүүл мэндийн зөв боловсралтай байх, хүнийг хайрладаг, өөрийнхөө эрхийг мэддэг, өөрийн эрхээ мэддэг хүн бусдын эрхэд алддаггүй байх гэсэн энэ чиглэл рүү илүү ажиллах нь чухал гэж бодож байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлалаар ийм чуулган хоёр дахь болж байгаа юм байна. Юу нэг Монгол улсыг хөгжүүлэхэд манай Монгол эрчүүдийн хувь нэмэр ихээ. Тэгээ манай Монгол эрчүүд одоо гол зомхлон одоо анхаарлаа татж байгаа гэдэг нь архины асуудал яригчих шиг байна, тамхины асуудал яригчих байна. Амаа гэр бүлийн асуудал ч энэ дээр яригчаад гэр дэрийн онцгой анхаарах хэрэгтэй. Залуучуудыг энэ хор өнөөлөлт ялангуяа энэ дондох юм гэж одоо дэлхийн нийтийн анхаарлыг тавьж болсон. Дондох юм гэж сурдсан сэргийлэгч чиглэлээр нэлээд тийм анхаарал хандуулсан, тийм ажлууд зохион байгуулах ёстой юм байна. Ялангуяа энэ эрчүүдийн боловсрал, за тэгээ мөн бас тийм боловсруулаад байгаа соёл, за цаана бас ингээд эрүүл мэнд одоо их тутмаг одоо тийм бас нөгөө нэг эрэгтэйчүүдийн одоо нэг хэнэггүй зан гэдгээсээ ч болд юм уу тийм эрэгтэйчүүдийн өвчлөл энэ одоо нас оролтын шалтгаан, за тэгээ нөгөө нэг дундаж наслт одоо баг байдаг нь одоо яалч одоо энэ дэр бол төрийн муул тийм энэ өндөрлгүүд одоо энэ засгийн одоо тийм их хурлын төвшөнд ингээд анхаарах одоо чухал асуудал болж ингээд хоёр дугаараа чуулж байгаа нь бол бас их онцлог гэж үзэж байна. Эрэгтэйчүүд эмэгтэйчүүдгээ салгаж яриад байгаа. Монгол ардын мэргэн үгүй шүү дээ. Ганц мод гал болтгоо гэж. Тэгэхээр ээрийн эмгэн салахгүйгээр иж бүрээр нь цогцоор нь авч үзэх хэрэгтэй. Энэ хүүхд төрхөөс ахвалаад нэг юм аа, нэг юмний хоёр тал واخхой. Тэр талаас нь авч үзэж аль нэг нь орцоохгүй зүй зөвстэй явуулж шатаагаас болоод бид өнөөдөр өнгөрсөн борооны оноос цов нуурна гэчихээ гон асуудалтай тулгарч байна. Гэтэ энэ дэ санаа тавьж байгаа төрийн бодлогыг чиглүүлэх гэж байгаа гэдэг нь бол хуулийн зөв. Цааштай яах вэ гэхлээр зэрэг энэ нийгэмд болохгүй байгаа юм бол Монгол шүтгийн өнөөдөр амьдралын чанар их ороож байна. Тэтгэл санааны одоо стресс гэж яриад байгаа. Богомтлык болсон. Өнөө хүн өөрийнхөө хүсэж байгаагаар амьдрах юм таатай боломж нөхсөн байхгүй болсон. Энэ бүхнийг арилгахж ийж энэ одоо асуудлыг шийдэгдэнэ. Ирчүүдийн хөдөлмөр эрхлэлт гэр бүлийн одоо ёс зүйн асуудал тийм ээ. Ирчүүд ер нь одоо
ямар байх хэвчтэй нийгэмд одоо ямар байр суурьтай байх гэдэг талаар маш олон асуудлууд хүндэж байна л да. Тэгээ энэ бол маш зүв зүйлтэй зүйл болж байна. Тэгээ ер нь бол одоо төрийн байгууллагуудад анхны шатнаас нь л одоо энэ ажлуудыг авч хэрэгжүүлээд одоо бас энэ залуучууд бас сурчлагыг сайн түгээн дэлгэрүүлэл одоо бас нэрчүүд бас эрчүүдийн асуудал бол бас шийдэгдэхэд бас хойрхон байгаа юм байна. Мөн тэгээд одоо бас энэ Эрүүл Монгол хөтөлбөрийн хүрээнд бас энэ эрчүүд манад бас эртэлрүүлэгдээ ч ордог юм байна. Тэгээд бас эрчүүд манад бас энэ эртэлрүүлэгтээ бас өөрсдөө бас цаг зав гаргаад бас очиорой гэж бас энэ юу даланд бол одоо бас уриалъя. Төвчлэн цагаан сараараа цогтугаар тээврийн өсөл жолоодсон зөрчил өнгөрсөн оны мөнгөнтэй харьцуулахад 57.6% буурсан байна. Хэдийгээр архитын согтууртай тэмцэх чиглэлд эерэг өөрчлөлт гарч байгаач согтуугаар гемт хэрэг үйлдсэн хүний 92.7% нь эрэгтэй, гемт хэрэгт холбогдсон иргэдийн 21.5% нь ажилгүй байнамаа. Цаашид архитруулын хэрэглэгч донцсон иргэд тэдний гэр бүлд чиглэсэн нийгэм сэтгэл зүй, эрүүл мэндийн тусламжийг өргөжүүлэхин зэрэгцээ бүх төрлийн донд хэмгээс өөрчлөлт сэргийлэх, соён гэгэрүүлэх чиглэлээр холбогдох байгууллагууд болон аймаг орон нутгийн эрүүл мэндийн яам онцгой анхаарч эрчимтэй ажиллах шаардлагатай байгааг чуулганд оролцогчдод хэлж өгсөн юм а.